Зарим судлаач шинжилж дүүдж байгаагаар Монгол улсад эдийн засгийн хямрал ихээс илүү сэтгэлгээний хямрал их өнө гэж үздэг. Тодорхойлбол бүх зүйлийг сөргөөр харж бодож байгаа нь эргээ тухайн үнийг оюуны ядуурлалд оруулж улмаар бэлэншлиг сэтгэлгээг бий болгодог байна. Амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн бодлуудаас үүдсэн гэмтрэг гарч байгаа нь бэлэншлиг сэтгэлгээтэй шууд холбоотой гэж тайлбарлаж байна. Тиймээс эрэг бодлууд болон бүтэн чадна гэсэн сэтгэлгээг бий болохгүй бол нийтээр сэтгэлгээний хямрал төртвөл үүнээс гарах сөрөг үр дагавар нь хэмжээшгүй их гэдгийг судлаачид онцлсан юм а. Өнөөдөр жишээлбэл бид нар бас нэг бэлэншлиг сэтгэлгээний сүртэл салах хэрэгтэй. Энэ чинь өөрө ядуурлах. Өнөөдөр яаж баян болох юм бэ гэхэлэр өнөөдөр нөөтийн суулаанаас 400 сая төгрөгийг хоччихно хэмсэн гэд хүлээгдэв бол энэ өөрө ядуурлах. Харин 400 сая төгрөгийг яаж босгочих вэ гэд хөдөлмөрлөх нь өнөөдөр баялаг бүтээх юм зүйл. Монгол Улсын нийт хүн амын 70 гаруй хувийн залуучууд өөр өөр хэлбэл Монгол Улс залуусын оноо. Энэ чухалаараа нийгмийн сэтгэл зүйн хямралд өртүүлэхгүй байх хэрэгтэй. Нэгдээ хүн бүрийн оролцоо чухлаас гадна хэвлэл мэдээлэл олон нийтийн сүлжээнд тавигдчих байгаа мэдээ мэдээллүүч үүнд анхаарах хэрэгтэй юм а. Хамгийн гол нь альва мэдээллийг хүлээж авахдаа авах гээх ухаанаар хандаж мэдээллийг шүүж чаддаг байх нь хамгийн чухал гэдэг байна. Альва юм нэг бэлэнчлэх маш хурдан ашиг олох гэсэн ийм сэтгэлгээ залуучуудын дунд хөдмөрлөж нэлээд зов зүдэрч юм нэг оргилд хүрдэг одоо бэрхшээлийг давдаг гэдэг нэг ийм юм нь агаал мартагдаад тэгээд сүүл хурдхан шиг удаалтаа наймаа хийгээд мөнгөтэй болох сүүл урдхан шиг одоо гадагшаа яваад ашиг олчихч гэдэг юм ийм сэтгэлгээний дамгуулаад олсоос одоо таарлаж байгаа. Эдийн засгийн жоохон хүндрэл бэрхшээлийн өмнө сөхөрч одоо улгаа дээр нь хэрэгждэг юм яа гэдэг юм залуучууд ийм юм нөлөөлж байгаа тал бий. Нийгмийн сэтгэлгээний хийсвэр чанар биш, үйлдэлээр буух тухайн нийгмийн оюун ухааны төвшин хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж чадах маш чухал чанар гэж тодорхойлсон байдаг. Дэлхийн нийтийн газны тор адил хэрсэн хямралын үед эд мөнгөөр гачигдж өмсөх цөх эдэж уухаар хомсдож болох ч сэтгэл санаа сэтгэлгээгээр хоцорч болохгүй гэдгийг дахин онцлсон.